Номын сан номын дунд сургуулийн 7-р ангийн сурагч Барсалт. Номын санд хүмүүс өөр төрхтэй зүйлээ мэдэх гэж болон дуртай номыг уншиж худалдаж авахын тулд очдог гэж би боддог. Хүмүүс чимээ энерги намуухан газарт хүссэн номоо бахархалтайгаар саатан уншина. Чимээгийн газар уншвал онгод ихтэй тав тухтай байдаг байх. Хүмүүсийн хуудсан шар шар хийлгэн эргүүлэх чимээ уншсан номоо тархийн хаах тавтай сайхан мэдрэмжээ сэтгэлээ дүүртэл мэдэрчээд навс навс хийн хаалгаа гарах надад ай сай сонсогдно. Номын санд хідэн арын салаагаар дүүрэн ном өрөөд хүн бидний сэтгэлийг хангаад байж байх нь номын сангийн ах ихснээр амар биш байхдаа гэж дотроо би бодно. Ном бол эрдмээр дүүрэн цаас гэдэг. Гэхдээ би цаас гэж дуудахыг хүсдэггүй. Одооны бүх хүмүүс номын тусламж авчаар амьдэрдэг. Бид ном сайн уншаад байвал өөрөө өөртөө амьдралаа бэлгэлж байна гэсэн үг. Номын хийж буй хүмүүст баярлалаа. Өшөөх ном хийгээд төв номын сан таньдаглараа. Баярлалаа. Нийт ном чи бизнес дуртай ном, дуртай сайхан ном, зурж үзүүлэх бүгд үзсэн ном үнэхээр бүгд чи намаг намч дан сургуулийн 7-р А-ын сурчгийн ам дээр би өнөөдөр Монголын төв номын сан дээр Монголын бараг хамгийн жижиг ном иш шалжаагийн бичсэн номыг харж байна. Миний өссөн уран зөгөлийн ном дээр төдөөгөн бичсэн бичэндээ эрийн цагаар гэдэг нэртэй намын сангийн нэг өвгөн тэгээд ойтон залуугийн тухай гардаг. Тэрэн дээр ойтон залуу энэ цаасыг зүгээр хайх тэр өвгөн өгөө гэж энэ номны тэр хүн зүнтэй яаж бичсэн тоо өгүүлээд дуусдаг аа. Тэгээд нам ботор гэсэн бүр илүү жижиг юм байна. Хуцаа микроскопол зүгээр харах боломжтой. Тэгээд Мексикоор гэхдээ Монгол ганц байх байхаа гэж бодож байна. Цохолт гарахтаа бол энэ номыг шагж байгаа өрхөний Монгол хэлийн өрхийг татаа. Өрхийг татаа жижигхэн гаргаад тэр нүхээр нь үгүй гин дээр болоод хэлсэн хэлсаа бэр болоод битсэн. Thank you.
6 ангид сурдаг. Би өнөөдөр төв намын сан, хүүхдийн намын сан очиж танилцсан. Төв намын сан очиж танилцаад эхлээд эртний нам, алтаа хийсэн нам, шудар гэж зөндөө олон юмтай танилцсан. Тэгээд зөндөө төсөөлшгүй юмнуудыг харсан. Үнсэн самбар гэж юу байдгийг мэдсэн. Тэгээд би төв намын санг зөндөө олон тохор гэж бодаагүй. Тэгээд аяйгүй их нам байдгийг мэдлээ. Хүүхдийн намын сан очоод карт нээлгээд тэгээд жилийн турш өнгөө нам уншаж болдог юм байна. Тэгээд би Чингис хааны комик цувралыг харсан. Аяйгүй олон байсан. Тэгээд надаа аяйгүй таалагдсан.